Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээлээр бид 1-ээс 7 хүртэл тоолж дүн тоог хэлж сурна аа. Хүүхдүүд ээ, багшийг анхааралтай сонсоорой. Багш нь одоо та нарт нэгэн сонирхолтой үлгэрийг ярьж өгье. Эртээ урдын цагт энэ дэлхий дээр олон нар мандаж гэнэ. Хүүхдүүд ээ, та нар сайн бодоорой. Хэдэн нар мандсан бол оо? Багш нь тэгвэл самбар дээр нарыг байрлуулъя. Миний хүүхдүүд багшгаа дагаад тоолоорой. Нэг нар. Хүүхдүүд ээ, багшгаа дагаад тоолж гин үү? Багш нь сайн сонсохгүй байна, миний хүүхдүүд ээ. Өшөө чанга тоолоорой. Хоёр нар. Багш нь сая хэд гэсэн бэ, хүүхдүүд ээ? Багштайгаа хамтраа тоолъё. Нэг, хоёр. Хоёр нар. Гурван нар. Багштайгаа хамтраа тоолоорой, хүүхдүүд ээ. Багшийнхаа наасан нарыг анхааралтай ажиглаад нэг нэгээр нь оноож тоолоорой. Дөрвөн нар. Таван нар. Багш нь сая хэд гэсэн бэ, хүүхдүүд ээ? Багштайгаа хамтдаа дахиад тоолж үзье дээ, хүүхдүүд ээ. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав. Хэд гэсэн бэ, хүүхдүүд ээ? Багш нь самбар дээр таван нарыг байрлуулсан байна. Одоо багш нь дахиад нэгийг наая. Хэд болсон бэ, хүүхдүүд ээ? Багштайгаа хамтарч тоолъё. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа. Бид нар хамтдаа самбар дээр 6 нарыг байрлуулсан байна. За, тэгвэл багш нь дахиад нэг нарыг байрлуулъя. Хэд болсон бэ, хүүхдүүд ээ? Багштайгаа хамтарч тоолсон уу? Тэгвэл дахиад бүгдээрээ самбар дээр хэдэн нар байрласныг тоолъё. 1, 2, 3, 4, 5, 6, 7. Хэдэн нар байрласан бэ, хүүхдүүд ээ? Та нар багштайгаа хамтарч тоолсон уу? Сайн байна. Энэ дэлхий дээр долоон нар мандсанаас хойш ус мөрөн ширгэж, ургамал мод хатаж, гадаа их халуун болж гэнэ. Хүн амьтан халууцаж амьдрахын аргагүй болж гэнэ. Үүнийг харсан эрхийн мэргэн харваач долоон нарыг нэг нэгээр нь харваж унахаар болж гэнэ. Хүүхдүүд ээ, тэгвэл бүгдээрээ эрхийн мэргэн харваачдаа тусалцгаая. Эрхийн мэргэн харваач маань долоон нарыг харваж унagaахын тулд хэдэн ширхэг сум хэрэгтэй вэ? Хүүхдүүд ээ, багш нь самбар дээр эрхийн мэргэн харваачид сумыг байрлуулж өгье. Та нар багштайгаа хамтраад тоолоорой. Нэг сум. Хоёр сум. Хүүхдүүд ээ, сайн ажиглаад багштайгаа хамтраад тоолоод яваарай. Гурван сум. Дөрвөн сум. Таван сум. За, хүүхдүүд ээ, багшийнхаа асуултыг анхааралтай сонсоорой. Долоон нарыг харваж унagaахын тулд хэдэн ширхэг сум хэрэг болох вэ? За, тэгвэл хүүхдүүд ээ, долоон нартай багшийнх нь наасан сумны тоо тэнцв байна уу? Хамтдаа тоолцгооё. Нэг сум, хоёр сум, гурван сум, дөрвөн сум, таван сум. Тэгвэл хүүхдүүд ээ, нар. Сум хоёрын аль нь илүү байна вэ? Бас аль нь дутуу байна вэ? За, тэгвэл та нар юу гэж бодож байна? Хүүхдүүд ээ, ажиглаад сайн хараарай. Бүгдээрээ ажиглацгаая. За, тэгвэл хүүхдүүд ээ, багш нь нар сум хоёрын тоог тэнцвүүлээд сумаа байрлуулъя. Та нар багшийгаа дагаад тоолоорой. 6 сум, 7 сум. За, тэгвэл одоо нар сум хоёр маань тэнцүү тоотой болсон уу үгүй юу бүгдээрээ шалгацгаая. Тэгэхээр хүүхдүүд ээ. За, багшийгаа дагаад тоолоорой хүүхдүүд ээ. 1 2 3 4 5 6 7 7 нар байна. Одоо тэгвэл бүгдээрээ сумаа тоолцгооё. 1 2 3 4 5 6 7 7 сум байна. Тэгвэл хүүхдүүд ээ, нар сум хоёрын маань тоо яг тэнцүү болсон байна. Тийм үү хүүхдүүд ээ? За, ингээд эрхийн мэргэн харваач маань нараа харвах сумтайгаа боллоо. Одоо тэгэхээр нараа харвая. Эрхийн мэргэн харваач эхний сумаараа долоо дахь нарыг харвалаа. Дараагийн сумаараа 6 дахь нарыг харвалаа. За, хүүхдүүд ээ, самарт хэдэн нар үлдсэн бэ? Бүгдээрээ тоолъё. 1 2 3 4 5. 5 нар үлдсэн байна, тийм үү хүүхдүүд ээ? Тэгвэл эрхийн мэргэн харваачид маань хэдэн сум үлдсэн бэ? Хүүхдүүд ээ, сайтар ажиглаад тоолоорой. За, эрхийн мэргэн харваач маань дараагийн сумаараа 5 дахь нарыг харвалаа. Хүүхдүүд ээ, самарт үлдсэн нарыг сумтай нь тоолоорой. За, эрхийн мэргэн харваач маань дараагийн сумаараа 4 дахь нарыг харвалаа. Дараагийн сумаараа 3 дахь нарыг харвалаа. Хүүхдүүд ээ, самарт хэдэн нар хэдэн сум үлдсэн бэ? Сайтар ажиглаарай. За, эрхийн мэргэн харваач маань дараагийн сумаараа 2 дахь нарыг харвалаа. Хүүхдүүд ээ, дэлхий дээр үлдсэн ганц нарыг эрхийн мэргэн харваач маань харвах гэтэл яасан гэж бодож байна та нар? Хараацай шувуу өмнүүр нь нисэн орж сумыг нь халхалжээ. Ингээд эрхийн мэргэн харваач маань сүүлийн нараа онож чадсангүй. Хараацай шувуу маань эрхийн мэргэний суманд оногдон сүүл нь хоёр салаа болсон юм байна лээ. Дэлхий дээр үлдсэн сүүлийн ганц нар эрхийн мэргэн харваачаас айгаад уулын цаагуур нуугдчихаж гинэ. Энэ цагаас хойш өдөр шөнө хоёр солигддог болсон юм гэнэ лээ. За, хүүхдүүд ээ, та нар гэрийнхээ эргэн тойронд ямар ямар эд зүйлс хэчнээн ширхэг байна вэ? Тоолоод гэр бүлийнхэнтэйгээ хамтарч тоглоорой. Та ч бас хүүхдийнхээ энэ үйлийг дэмжиж хамтдаа тоглоорой.